Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулно. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ улсын их хурал засгийн газрын зарим гишүүд нийслэлийн засаг дарга нарын хамт Улаанбаатар хотын Дүүрэг хороодын засаг дарга хэсгийн ахлагч нартай уулзлаа. Уулзалтаар шин сэргэлтийн бодлого, засгийн газрын үйл ажиллагаа, дэлхийн дахины геополитикийн асуудал, улс орны эдийн засгийн байдал, авч хэрэгжүүлж буй арга хэмжээний талаар танилцууллаа. Энэ жилээс улсын төсвийн төсөлд олон нийтийн санал хүсэлтийг авахар шийдвэрлсэн бөгөөд нутгийн өөрөө удирдах байгууллагын анхан шатанд ажиллаж байгаа эдгээр хүмүүсийн саналыг өнөөдөр сонссон байна. Засгийн газраас салсан яраа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын эхний 10 жилийн зорилтыг шин сэргэлтийн бодлогод тусган батлуулж хэрэгжүүлж байгаа юм аа. За энэ хүрээнд бомбын хүчин чадлыг нэмэгдүүлж авто болон төмөр замаар холбох, эрчим хүчний шинийг үүсвэрүүдийг нэмж аж үйлдвэрийн салбарт томоохон төслүүдийг хэрэгжүүлэх, хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хангах, ногоон хөгжлөө төрийн бүтээмжийг сайжруулах бодлогын ажлууд хийгдэж байгааг ерөнхийсэд хоёрт нь танилцуулсан. За Монгол улсын нийт хүн амын тал хувь нь амьдарч байгаа нийслэл Улаанбаатар хотын хөгжлийн асуудал засгийн газар онцгой анхаарал хандуулан ажиллаж байгааг тэмдэглээд, за шин сэргэлтийн бодлогод хөдөө орон нутгийг хөгжүүлэх замаар Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулж төгжрлийг бууруулах бодлого тусгагдсныг онцлоо. Нийслэл Дүүрэг хороодын засаг дарга хэсгийн ахлагч нар хамтран ажиллах хэрэгтэйг ерөнхий сайд анхаарууллаа. Уулзалтад оролцогчид шин сэргэлтийн бодлогод тусгагдсан бодлого арга хэмжээний мөдийг үр дүнтэй хэрэгжүүлэхийг хүсээд Улаанбаатар хотын төгжрэл нийтийн тээвэр гэр хорооллын дахин төлөвлөлт аслагдсан ороодын хөгжил хавтгаарсан халамж боловсон хүчний асуудал зэрэгт анхаарч ажиллах шаардлагатай байгаа гэлээ. Мөн сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд засгийн газар онцгой анхаарч ажилласан талархал илэрхийлж байна юм. Төрөөч 420 тэрбум энэ жил 587 тэрбум төгрөгийг нийслэл Улаанбаатар хотын одоо энэ төвжилттэй холбоотой асуудалтай засгийн газраас боломж олгож байгаа. Өмнөх хөрөнгө оруулалтаас энэ бол бараг 10 дахин хэлсэн юм том хөрөнгө оруулалт. Үндсэндээ энэ хоёр дүн нийлээд 1.8 төгрөг ба 2 жилийн хугацаанд засгийн газраас дэмжлэг өгүүлж байгаа гэж ойлгож байна. Их хурлтаа хамтраад. Энэ өөрөө юу вэ гэхээр хариуцлага хэрэгтэй. Хариуцлага. 2003 жилийн дараа эргээд иргэд нийслэлчүүдээс, улсын их хурл нийслэлчүүдээс, засгийн газрын нийслэлчүүдээс за одоо энэ бүх зүйлийн үр дүн юу байна гэдэг асуултын хариултыг та бүхэнд хамтдаа одоо зүтгэлээрээ хариулах учиртай. За захийн дүүргүүдийг засгийн газраас илүү дэмжих бодлого байна. Арнуур, Алаах, Ахангай дүүргүүдтэй бас ихээсээ дээр очиж ажиллана. Яагаад гэвэл энэ бизнесийн хэд төвлөрлийг бас багасгах энэ чиглэл рүү юм одоо бодлогын томоохон арга хэмжээ бас авч ажиллана. За ялангуяа Агноор налах дүүргийн хувьд бол дид цэцэг хөгжүүлэх талтай нэлээд анхаарал хандуулах хэрэгтэй. Төвийн 6 дүүргэд аль болохоор байшин барихгүй байхыг анхаарах хэрэгтэй. За мэдээж сургууль цэцэрлэгийн хүртээмжийн асуудал бол нэг намар шийдэгчгүй. За ингээд бид нар энэ хот хөдөөгийн хөгжил хот хөдөөгийнхээ тэнцвэрийг хамт авч явахгүй бол одоо ингээд үндсэндээ нийслэл орж ирж байгаа бүх хүмүүсийг нийслэл үрж, нийслэл сайн сургууль байна, нийслэл сайн цэцэрлэг байна, нийслэл сайн эмнэлгийн үйлчилгээ байна гэдэг юм бол энэ урсгал хэвээч бид нар дийлэхгүй. Тийм учраас яг энэ хот хөдөөгийнхээ тэнцвэрийг хангахын бодлогод нь хамтарч одоо авч явах ёстой гэж би ойлгож байгаа. Энэ танд бас дөрвөн үгээсэн санал бодлоо илэрхийлсэн хүмүүсүүдийн би санал бодлоодыг бас нэг үрчлэн бичиж авлаа. Манай Монгол улсын засгийн газрын тавьсан гол зорилт бол энэ дөрвөн жилд нэг 270 цэцэрлэг 200 сургууль барина гэдэг ийм зорилт тавьсан. За энэ зорилтынхаа одоо хэрэгжилтэнд бид нар 23 он хүрэв. А энэ жилийн бидний нэг шин олж авсан одоо туршлага шин шийдэл бол төр бүхний нуруунд байж одоо авч явах нь буруу шийдэл юм байна. Ер нь бид нар цэцэрлэгийн бүтэмжи асуудлуудыг хувийн өвчлөлтэйгээ хамтарч шийдсэн учраас энэ шийдэл магадгүй ерөнхий олон улсын сургуулийн бүтэмжтэр бас энэ шийдлийг авч явах хэрэгтэй байна. За төвчлэлийн тухайд бол асуудал бол өнөөдөр би бас ерөнхий сайдад ахмиасны танилцуулгууд хийх ёстой бэлтгэлдсэн байгаа. Төвчлэлд бол маш том цогц асуудал байгаа. Энэ бол хууль зүйн асуудал, энэ бол эдийн засгийн асуудал, энэ бол нийгмийн асуудал, энэ бол бүх хүний амьдралын асуудал байж. Тэгэхээр энэ төвчлэлтэй бид яаж тэмцэх юм бэ гэхээр ойрын болон дунд урт хугацааны асуудлууд байгаа. Хэрвээ одоо хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэр тарьцаа гэж үзэх юм бол энэ бол улс орны макро эдийн засгийн бодлого гэдэг бүх салбар татгатан бодлого байна. А яг Улаанбаатар хотын төвчлэлгээд оновчлтын байгын чинь хаашаа заах гэж байгаа юм бэ гэхээр
сүлжээний асуудал байна. Гуравдугаар зочид хөдөлгөөний асуудал байна. Дөрөвдүгээр нийтийн тээврийн асуудал. Дотор энэ бол нэлээд олон хэсэг задарчих. Маш олон асуудал байгаа. Сая тэр 420 тэрбум төгрөгийг энэ оноос аваад ажил хийгээ явуулж байгаа ч гэсэн энийг бүрэн зарцуулчаагүй. Ажлууд нь дараагийн 3 жил үргэлжлэнэ. Цахимжилтийн багц хуулийг болсуулах ажлаас гарч 2022 оны хаврын чуулганаар цахимын багц хуулиуд бүгдээ батлагдсан байгаа. Сая засгийн газрын бүтцэд өөрчлөлт орж цахим хөгжлийн яам байгуулагдсан. Одоо энэ яамны үндсэн зорилго бол Монгол цахим үндэстэн болох юм. Одоо үндсэн алхмыг амьдрал дээр хэрэгжүүлэх юм үндсэн үүрэг очил сайдаар ахлуус энэ яамд болж байгаа. Бид өнгөрсөн хугацаанд тон гарын өсөлт гэдэг том шийдлийг бий болгоод өнөөдөр 300 гаруй мянган иргэд тон гарын өсөлтөд аваад байна. Цаашид бид нэр ирэх жил e-паспорт гэдэг бас хөтөлбөр хэрэгжүүлж эхэлнэ. Монгол улсын үндэсний гадаад паспортыг цахим болгох замаар цахим паспорттой иргэн бүрт тон гарын өсөлтийг бас хэрэглүүлэх юм боломж ийнэ. За цахим баримт бичгэд цаасан баримт бичгэд адилхан байна. Төр иргэдээс мэдээллийг нэхэхгүй байна гэсэн чинь амьдрал дээр ирэхэд нэхээд байгаа үйл явдал байна. Хүмүүс яаж юм бэ? Натрата тэр жолоо нүмлэхий чинь батлуулаад ирэгээд энэ хүмүүс биднээс мөнгө аваад байна гэж шахаад байхад натратуудаас асуухаар бид юусэн юм аваагүй шүү дээ. Тэгээд эргээд яагаад тэгвэл энд ингээд натратар батлуулаад байгаа юм? Иргэн өөрөө хүсээ тэр төрийн албан нэгсэн юм байлээ гэдэг юм. Ийм маягаар энэ дундын хамтын ажиллагаа үүсэх бүхэлдээ дутагдаад байна. За тэгээд ингээд холбогдох албан тушаалтнуудын буруу юу гэхээр бас үгүй. Хууль нь гарсан мөртлөө дүрм журмуудын маш их түгжрэлт орсон. Тэгээд сайн би энэ хуультай чинь нийцэхгүй байгаа ямар ямар тушаал шийдвэрүүд үнэхээр болохгүй юм бэ гэхээр бараг юм 80 гаруй журам шийдвэр гаргаж байгаа. Энийг ингээд цоцолохгүй болов дахиад цаасаар ингээд биднээс бичиг цаасаа чинь нэхэд өгнө. Тэгэхээр нэгт бол бид нар энэ хуулийг энэ дүрм журмтай нийцүүлж төр иргэнээс мэдээлэл авахгүй болов энэ ажлыг бид зохион байгуулсан. Тэгэхээр энэ 7 хоногт бол би натрачтын төлөвтэй бас уулзалт хийсэн. Цаашдаа бол натрат ямар ямар одоо мэдээллүүдийг боо ийм монголчууд байгаа тэр мэдээллүүдийг заавал монгол төлч баталгаач болох зогсох хэрэгтэй гэдгийг хамтарч одоо шийдвэрлэе. Энэ бол одоо бас шийдвэр гэж болж байгаа.